Шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа 427 дугаар нээлттэй хаалтай 20 анги. Түр болон удаан хугацааны уулзалт. Түр болон удаан хугацааны уулзалтыг шүүхийн шийдвэр гүйцэтгэх тухай хуульд зааснаар уулзалтыг 20 ангийн даргын зөвшөөрлөөр ерөнхий жижүүр эсвэл ээлжийн дарга зохион байгуулна. Хоригдол зохих хяналтанд эхнэр, нөхөр, хүүхэд, төрсөн болон хадам эцэг эх, төрсөн ах, эгч, дүү, өвөг эцэг, эмэг эх, нэг ам бүлд хамт амьдардаг ач, зээтэй удаан бусад хүнтэй түр хугацааны уулзалт хийж болно. 20 ангийн дарга нь түр хугацааны уулзалтын үргэлжлэх хугацаа 3 цаг хүртэл, удаан хугацааны уулзалтын үргэлжлэх хугацаа 72 цаг хүртэл байхаар тогтоох бөгөөд холбогдох зардлыг хоригдол эсвэл удаан хугацааны уулзалт хүссэн иргэн хариуцна. Удаан хугацаагаар уулзах хүн түүний гэр бүлийн гишүүн мөн болохыг нотолсон хууль ёсны баримт бичигтэй байна. Хорих байгууллагын эрх бүхий албан тушаалтан хорих ангийн болон хоригдлын аюулгүй байдлыг хангах зорилгоор хоригдлын захидал хэлгээмжинд үзлэг хийнэ. Хоригдлын нэг удаа утсаар ярих хугацаа 5 минутаас илүүгүй байна. Хоригдол захидал илгээх, утсаар ярих, удаан хугацааны уулзалт хийх зардлаа өөрөө хариуцна. Түр болон удаан хугацааны уулзалтын үед хууль 20 ангийн дотоод журмыг биелүүлэх талаар 20 ангийн алба хаагчийн хууль ёсны шаардлагыг биелүүлээгүй болон дотоод журам зөрчсөн тохиолдолд уулзалтыг зогсоож, энэ тухай зөвшөөрөл өгсөн албан тушаалтанд мэдэгдэж уулзалтыг үргэлжлүүлэх эсэхийг шийдвэрлэнэ. 20 ангийн алба хаагч уулзалтанд хяналт тавьж, хоригдолд өгч байгаа хүнсний болон бусад эд зүйлд үзлэг, шалгалт хийх бөгөөд хоригдолд өгөхийг хориглосон эд зүйлс үзлэг шалгалтаар илэрсэн тохиолдолд тэдгээрийг түр хугацаанд уулзалт дууссаны дараа уулзалтаар ирсэн иргэнд буцаан өгч тэмдэглэл үйлдэн хоригдлын хувийн хэрэгт хавсаргана. Хоригдлын хувийн хэрэгт албан ёсоор бүртгэгдээгүй төрөл садны хүн болохыг нотолсон хууль ёсны баримт бичиг эсвэл сум дүүргийн засаг даргын тодорхойлолтгүй этгээдтэй удаан хугацааны уулзалт хийхийг хориглоно. Нээлттэй 20 ангийн энгийн зэрэглэлд ял эдэлж байгаа хоригдол 30 хоногт нэг удаа удаан хугацааны уулзалт хийж болох бөгөөд түр хугацааны уулзалт хийх, захидал илгээх, илгээмж авах, утсаар ярих тоог хязгаарлахгүй. Нээлттэй 20 ангийн тусгай зэрэглэлд ял эдэлж байгаа хоригдол 7 хоногт нэг удаа түр, 45 хоногт нэг удаа удаан хугацааны уулзалт хийж 7 хоногт нэг удаа илгээмж авч нэг удаа утсаар ярьж болох бөгөөд захидал илгээх тоог хязгаарлахгүй. Харин хаалттай 20 ангийн энгийн зэрэглэлд ял эдэлж байгаа хоригдол нь 60 хоногт нэг удаа түр, 90 хоногт нэг удаа удаан хугацааны уулзалт хийж 30 хоногт нэг удаа илгээмж авч нэг удаа утсаар ярьж болно. Хаалттай 20 ангийн тусгай зэрэглэлд ял эдэлж байгаа хоригдол 90 хоногт нэг удаа түр, 120 хоногт нэг удаа удаан хугацааны уулзалт хийж 60 хоногт нэг удаа илгээмж авч нэг удаа утсаар ярьж болно.